Сайн уу? Anu байна. Арьсан ажлын видеогоор иргэн уулзж байгаадаа маш их баяртай байна. Хэрэв та нар 2 сар орчмын өмнө оруулж исэн миний энэ видеог үзчихсэн бол арьс арчилгааны 12 шат дарааллын зөв дарааллын талаар би та нартай хуваалцчихсан. Ингэхдээ бол шатчд толгоныг тусны дэлгэрэнгүй яриаггүй. Ер нь ямар учиртай яагаад байх хэрэгтэй юм бэ гэдгийг яриад хэрэгцээтэй их юм бол шат чатыг нас задлаад ярилцъя гэжсэн шүү дээ. Тэгэхээр энэ удаад тэр төрлийн видео та нарт хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн видеоны гарчгаас харахад бол ойлгомжтой байгаа. Энэхүү видеоор хэдүүлээ зовх орчмын арьс арчилгааны талаар ярилцах болно. Тэгэхээр энэ орчмын зовх орчимд тулгамддаг арьсны гол асуудлууд, бэрхшээлүүд яагаад гардгүү, яаж эмчлэх үү, мөн түүнчлэн энэ хэсэгт хэрэглэх боломжтой зарим бүтээгдэхүүнүүдийн зөвлөмжүүдийн талаар энэхүү видеонд дурдах болно. Тэгэхээр энэ сонирхолтой байвал өргөжлөн энэ видеодаа хамт байгаарай. Тэгэхээр зовх орчмын арьс нь нүүрний бусад хэсгийн арьстай харьцуулахад харьцангуй нимгэн, мөн дүүмшин тосны булчирхай цөөн байдаг учраас коллаген, эластин зэрэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх чадамж нь бол суул байдаг. Тиймээс энэ хэсгийн арьс нь чирэгчлээ хурдан алдаж хялгсан үршээ суух магадлал харьцангуй өндөр байдаг. За арьсны цаанд байгаа нарийн судсаар гүйж байгаа цус нь бидний зовхны нимгэн арьсны цаанаас гэрэлтэж харагдах нь илүү элбэг байдаг учраас бидний зовх орчмын арьс нүүрний бусад хэсэгтэй харьцуулахад илүү хөгөрч харагдах магадлалтай байдаг. Учир нь зовх орчмын арьсны зузаан нь ердөө хагас миллиметр байдаг бол нүүрний бусад хэсгийн арьсны ойролцоогоор 2-3 миллиметр байдаг юм байна. Тэгэхээр яагаад бидний зовх орчмын арьс илүү хөгөрч харагдаад байдаг вэ? Энэ бас генетиктэй айгүй холбоотой байдаг. Угаасаа зовхны энэ орчмын арьс нь ерөөхдөө бусад хүмүүстэй харьцуулахад зузаан байдаг хүмүүсийн бол нүдний доотлол нь хөхрөөд байдаггүй. Гэтэл яаж ч арчлаад үргэлж хөхөрдөг хүмүүс байдаг. Тэдэр нь бол генетикийн илүү нимгэн арьстай байдаг гэх юм уу. Тэгэхээр энийг бол шууд эмчлэх боломж бол байгаад байдаг. Гэхдээ ерөөхдөө энэ хавийн арьс нь хөхөрдөггүй мөртлөөсөө хаяа гэнт бүр гүн хөөх болох тохиолдол байдаг. Эдгээр нь ямар шалтгаантай байдаг вэ гэхээр би энэ тэмдэглээд авсан байгаа. Хамрын самсаатай холбоотой асуудал, мөн түүнчлэн харшил, за мөн бөөрийн хэвийн үйл ажиллагаа алдагдсан тохиолдолд энэ хавийн арьс илүү энгийн үеийнхээс хөхөрч харагдах магадлал өндөр байдаг юм байна. Мөн түүнчлэн стресс хийгдсэн нойр дутуу байгаа тохиолдолд бас хөхрөх шалтгаантай байдаг гэсэн байна. Түүнчлэн хэрэглэж байгаа ходоодонд оруулж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүд ч гэсэндээ энэ хавийн арьсны өнгөнд бас айгүй нөлөөлдөг юм байна. Жишээлх юм бол дорны ангаах ухаанд бол хэлж байгаагаар йин yang гэсэн ойлголтууд айгүй байдаг штэ. Йин буюу хүүтэн төрлийн хүнс ихээр хэрэглэж байгаа тохиолдолд нүдний доотлын арьс хөхөрч харагдах магадлал илүү нэмэгддэг. За энэ хүүтэн хүнс гэдэг дотор жишээ нь түүхий жимс, ногоо, за сүү тарагч гэснээр бас ордог. Цаашлаад салаат, малат гэх мэтчлэн бид нар ерөнхийдөө хүүтээр ашиглах боломжтой хүнсийн бүтээгдэхүүнээ их хэрэглэдэг тохиолдолд энэ хавийн арьс илүү гүн хөхрөх магадлал бас байдаг гэсэн. За цаашлаад нүд орчмын арьсан тохиолддог, зовх орчмын арьсан тохиолддог бас нэг асуудал нь бол нүд бүлцээ гэдэг. Тэгэхээр нүд бүлцээхийн гол шалтгаан нь илүү бидний бие махбодын дотоод үйл ажиллагаатай илүү холбоотой байдаг. За уургалаг болоод кали, мөн түүнчлэн натрий ихтэй хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх нь зөвхөн нүд орчмын ч гэлтгүй ер нь нүүрний арьс ерөөхдөө бүлцэх хандлагыг бол бий болгож байдаг. Та нар нэг бэлэн гомын идчихэд унтсны дараа маргааш өглөө нүур бүлцээсэн байдгийг санаж байна. Энэ бол аюу их натрий ихтэй бүтээгдэхүүн л дээ. Эдгээр бодисуудыг агуулсан хүнсний бүтээгдэхүүнүүдийг ямар нөлөө үзүүлдэг вэ гэхээр эзсийн дараа асар их цангадаг. Тэгээ цангасан учраас та нар өөрсдөө ер нь энгийн үеийнхээс илүү их хэмжээний ус хэрэглэдэг юм байна л да. Тэгээ нөгөө усын чинь бол бөөр болон дотоод бусад эргэтэн чинь ингэж шүүж ялгаруулж гаргаж амжаагүй байдаг учраас нүүрлүү чинь тэр шингэн чинь орчдөг. Ялангуяа нэмгэн арьстай энэ хэсгүүд рүү бол тундаг юм байна. Дээрээс нь жишээ нь унтахтаа дэргүн унтдаг хүмүүс ч гэдэг юм ингээд тэгшифт унтчихдаг тохиолдолд ус бол нүүрлүү чинь гүүх магадaltaй байдаг. Тэр магадгүй өндөр дээрт унтах юм бол гүүх магадлал арай бага байдаг ч гэдэг юм. Ийм төрлийн ийм биофизик гаргалгаатайгаар нүүрний арьс илүүтэй бүлцээдэг. Ялангуяа нүд орчмын арьс илүү амархан бүлцэх магадaltaй байдаг. За тэгвэл эдгээр асуудлуудаас яаж ангижрах вэ? Магадгүй энэ видеог та нар үзэж байгаа гол шалтгаан чинь бол энэ хэсгээс эхэлж байгаа ямар төрлийн бүтээгдэхүүн хамгийн зохимжтой вэ гэх мэт. Тэгэхээр видеонийхэнд хэлсэнчлэн зовх орчмын арьс нь нүүрний бусад хэсгийн арьсаас илүү нимгэн байдаг учраас бүтэн нүүрэндээ хэрэгжилж байгаа чигшүүлэгч тосыг зовх орчинд хэрэглэх нь тийм ч тохиромжтой байгаад байдаггүй. Тийм ч учраас яг зовхонд зориулсан тосны бүтцийг хараад үзэх юм бол энгийн чигшүүлэгч тосныхоос илүү шингэн байдаг. Дээрээс нь дотор нь агуулгадж байгаа идэвхтэй орцын хэмжээ, идэвхтэй орцын эзлэх хувь нь арай бага, гэхдээ агуулж байгаа идэвхтэй орцын тоо илүү олон байдаг. Тэгэхээр ямар төрлийн асуудалд ямар төрлийн бүтээгдэхүүн тохиромжтой вэ гэдгийг бүршүүдэд тайлбарлая. За жишээ нь Vichy брендийн Idealia коллекцийн зовхны тос байна. Энэ бүтээгдэхүүний идэвхтэй орц нь кофеин, мөн түншлэн чихэр өвсний үндэс.
За кофеин нь өөрөө антиоксидант үүрэгтэй, мөн түүнчлэн илүүдэл одоо 9 дахь илүүдэл усыг бол гадагшуулах үүрэгтэй байдаг. За кофеинийг уух байдлаар бус арьсанд гаднаас түрхэж хэрглэж байгаа тохиолдолд арьсны судсыг нэрсгэж өгснөөр арьсны хөхрөлтийн хэмжээг бол бууруулдаг. Мөн түүнчлэн lymphatic drainage буюу за арьсанд байгаа илүүдэл усыг гадагшуулах үүрэгтэй байдаг учраас нүдний одоо бүлцэн байдлыг бол арилгах үйлчилгээтэй. За licorice буюу чихэр өвсөн дотроо глабридин гэдэг идэвхтэй орцыг агуулдаг. Энэ нь арьсны доор пигмент нэг доор бөөнөрхөөс урьдчилан сэргийлэх үүрэгтэй. Өөрөөр хэлбэл нөсөө толгоноос урьдчилан хамгаална гэсэн. Нэгэнт бөөнөрсөн байгаа бол тэр хэсгийг бас тараах үйлчлэгийг үзүүлдэг юм байна. Тэгэхээр зохиондоо ийм төрлийн одоо орц агуулсан бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зохих орчмын арьс өнгөө алдаж гунтахаас урьдчилан сэргийлдэг. Мөн түүнчлэн энэ бүтээгдэхүүн дотор нөсөөжилтийн эсрэг ашигладаг одоо батлагдсан идэвхтэй орцуудын нэг никотинамид ч гэсэн багтсан байлаа. За энэ бүтээгдэхүүнтэй төстэй бас нэг өөр хувилбар нь Topicrem брендийн Hydro Plus коллекцийн зохины тос. Дотроо таурин болон натрийн гиалуронат мөн түүнчлэн кофеин агуулсан. Таурин болон кофеинууд нь аль аль нь бас яг энэ нүд зохих орчмын арьсны одоо хөхрөлтийг бол бууруулах үйлчилгээтэй, мөн түүнчлэн натрийн гиалуронат нь бидний хэлж заншснаар бол гиалуроны хүчлийн дараагийн нэг хувилбар гэх юм уу, тэр энэ хавийн арьсыг бол чийгшүүлж өгөх үйлчилгээг бас давхар үзүүлдэг юм байна. За хэрэг зохихынхаа арьсанд зүгээр л чийгшүүлж өгөх сонирхолтой байгаа бол Avène-ийн зохихын тосыг бас сонирхож болох юм. За яг Avène-ийн бусад бүтээгдэхүүнд ялангуяа facial mist-д агуулдаг усыг бас энэ бүтээгдэхүүний суурь болгон ашигласан үндсэндээ зохих орчмын арьсыг услах зориулттай чийг өгөх бүтээгдэхүүн гэж хэлж байна. Зохих орчмыг хялгасан үрчлээнд хэрэг санаа зовж байгаа бол зохих орчмын арьсанд түрхэн хэрэглэх боломжтой үрчлээний эсрэг хадал лобогийн энэ бүтээгдэхүүнийг би та нарт санал болгомоор байна. Зохих болон ам хүзүү зэрэг одоо үрчлээ хурдан суудаг хэсгүүдэд арьс арчилгааны сүүлийн шат болон хэрэглүүл үрчлээг одоо blur хийх буюу бүдүүрүүлэх үйлчлэгийг бол үзүүлдэг. Бусад зохихын тоснуудтай харьцуулахад харьцангуй өтгөн учраас ер нь хамгийн сүүлийн шат болгон ашиглах нь зохимжтой. Мөн түншлэн их хэмжээгээр ашиглахгүй байхыг зөвлөж байна. Ер нь үрчлээний эсрэг эмчилгээ хэрэг хийж байгаа болвол яг хамгийн их нь гардаг хэсгүүд нь яг зохих орчим, мөн түншлийн амны хэсэг, аа суулт гэж бас нэрлэдэг юм байлээ. Мөн түншлийн хүзүүний зураасууд байгаа. Тэгэхээр эдгэрт бүгдд нь бол хэрэглэх боломжтой гэдгээр хадал лабогийн энэ бүтээгдэхүүн сонирхол татсан. За зохихын тоснуудын тухай танилцуулж байхад яаж хэрэгжилж байгаа гэсэн бичлэгүүдийг та нар харсан баг. Үргэлж ядам хуруугаараа түрх нь тохиромжтой хэмжээг бол ядам хуруун дээр түрхэж аваад зохих орчмынхаа арьсан дээр ингэж зулгаах биш товших хөдөлгөөнөөр бол түрхэж шингэх ёстой юм шүү. Хэдийгээр зохихын тос гэж нэрлэдэг ч гэсэндээ энэ төрлийн бүтээгдэхүүний зөвхөн зохихны одоо нүдний доотлын хэсгээр бол түрхэж хэрэгэлдэг. Яг зохих руугаа бол оруулах нь тэр болгон байгаад байдаггүй. Яг энэ нүдний одоо ухархайны яс дагуулаад зохихын тосыг түрхэх ёстой. Яг энэ нүднийхөө зохих руу бол хэрэгэлдэггүй. Энэхүү видеон дээр дурдсан бүх бүтээгдэхүүнүүдийг Монсын эмийн сангуудаас авах боломжтой байгаа. Дэлгэрэнгүй мэдээллийг би видеоны доор тайлбар хэсэгт мөн оруулсан байх болно шүү. Тэгэхээр энэхүү видеотой хамт байсан та нарт баярлалаа. Арьс арчилгааны зөв дарааллын тухай шат шатаар нь задлан хүргэж байгаа эхний видеоны хувьд хэдүүлээ энэхүү зохих орчмын арьс арчилгааны талаар хөндлөө. Хэрвээ видео таалагдсан бол лайк дараарай. Өөрсний комментиг үлдээх гэх юм бол видеоны доотлын коммент хэсгийг ашиглахыг зөвлөж байна. Хэрвээ миний сувгт subscribe хийгээгүй бол энэ доор байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууг нь хонхыг дарчих. Тэгсэн тохиолдолд та нарт намайг шинэ видео оруулах болгонд notification очих болно шүү. Хамт байсан баярлалаа. Даваа гарагт